За. Сайса. Сайн байцгаана үзэгчтэй та бүхэнд энэ өрөө мэндийг хүргэе. 435,000 тэнцээ 20,000 нэвтрүүлгийн энэ удаагийн шинэхэн дугаарыг үзэгч та бүхэнд өргөхөд бэлэн болсон байна. Бидний тойроо төрөөдөд маш олон хүмүүс байхгаар энэ удаагийн нэвтрүүлэгт маш олон оролцогчд шуурхан оролцох байхаа гэж бодож байна. За тэгэхээр энэ удаагийн дугаараа бид бэлтгэхээр улсын хүүхдүүд явж төлөвлөсөн юм аа. Тэгээд мэдээж хэрэг хүүхдүүд энэ хөл хөдөлгөөн бол маш их байна. Эдгээрээс үзэгч та бүхэн ямар асуултаа хариулт та бүхэн өнөөдрийн дугаартай хамт үзсээрээ авах бүрэн боломжтой. Бид мэдээж хэрэг шинэхэн задвараа асуултыг бол төлөвлөсөн байгаа. Ахаа, энэ удаагийн асуултууд бол маш энгийн, маш амархан, маш хялбар асуултууд байгаа гэдэг үзэгчтэй хандаад хэлчихээд үзэгчдийн хувьд бол ер нь бид хоёртаа бас өргөж хамтдаа босоод хүмүүсийг одоо хариултын тий хэлчээсээ ингээ хэлчээсээ гэдээ мэддэг хүмүүс нь бид хоёртаа бас хамтдаа догдлоо зэргэлэгцээ юм суудаг болоо гэж бодож байна. Энэ удаач муу адил маш сонирхолтой тэрнэ маш энгийн асуултыг бол би бэлдсэн байгаа. Ингээд энэчнээс оролцогч бол дээр сонгоё. За тийм эхний олцсоо шууд сонгоцгоо болж тий сонгоё гэдэг ийш харсан чинь ингэнэ. Ахаа. Ойлгосгоч жоохон ийш дээш харъя. За тийм. За олцгчаа сонгонда хойноос нэг цагаан үлдээх гэж ирж байна. Гэтэл хараарай. Ирэнгүүт чи одоо. Шот дээр байгаа юм шиг. Сэмэн оо тайм асуугаад. Сэмэн оо. Би юм асуух яа та. А энэ TVST-ийн 435,000 төсөв 20,000 нэвтрүүлгээс явж байгаа. Та нэг 5-10 минутын цаг зав гаргаад манай нэвтрүүлгээс орцоод өгөөч. Дөрөв асуулт тавиад дөрүүлэнд амжилттай хариулах бол 20,000 төгрөгөөр шахах хэрэгтэй. Тэгээ одоо яг хоёроос ажилтдаг юм яа. Тийм үү. 30 минутын цаг байна шүү дээ. Чих байх юм байна. Тийм үү. За. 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 Огт цайны цагаар яг дайруулж очирсан. Цайны цагаар бол хүмүүс оролцох боломжтой байх гэж үзсэн. Бага ухаа явж байгаа. Энэ бас бодлоо хийх хэрэгтэй гэж бодчих. Чамаг ашиг аягүй төшөөрүүлж байгаа. Асаа мэнэ. Бизнес чинь 435,000 асуулт авах юм гэж бодож байна. За та 5,000 цагаар боломжтой манай хүмүүст оролцооч. Тэгээд танд дөрөв асуулт тавиад тэгээд л зүг хариулах юм бол 20 өндөр явах гэж байна. Маш их чадлаа. Тэгэл бас та өөрө идэвхтэй байх юм бол нэг утгагүй цаг. Та төрүүлэнд нь хариулахгүй. Хамгийн сүүлийн асуултанд та өөрө хариултаа өгнө. А эхний 3 асуултанд болохоор энэгээр явж байгаа хүмүүсээс та асууж зөв хариулт авах гэсэн. Нэг хүнээс нэг асуултыг асууад нэг зөв хариултыг авах гэсэн. Тэгэхээр та хүн сонгож байгаа бол та өөрө мэдэхгүй байсан ч хамаа авахгүй. Мэдсэн хүнээс асуулт асууж. За. Манай нэвтрүүлгийн эхний оролцогч залбаа байна. За би хамгийн эхний асуултаа тавья. Маш амархан асуулт. Монголын хамгийн анхны драм ямар нэгэн драм юм болоо. Олон их кино гэсэн үг шүү дээ. Тий, амархан асуулт байна шүү дээ. За, хийч асуу. Мэдхгүй л юм даа. За, тэгвэл яг одоо энэ асуултыг хариулах мэдхгүй сонгоод сонгоод асууч. За. За, шууд хүнээ сонгоод асууч. Энэс чамаг асууч. За, харж байгаа сонгоод мэдлэгч хүн байна, мэдлэгч хүн байна, тий? Ахлын дараа. За. Монголын хамгийн анхны драм онлайн гэх юм уу гэсэн үг шүү дээ тийм. Монголчуудыг үзсэндээ нэлээ их UBS телевизээр гарч ирсэн хамгийн анх. За, би ч одоо юм уу үзэж байгаа гэдэг юм. Аа, тийм. За, өнөө тахгүй та. Би асуух. Драм үздэг хүмүүсээс асуухгүй. Арай олон драм үздэг хүмүүсээс. За, тийм энэ хаас асуух та тийм. За. Сайн байна уу сахаа. Юм асуухгүй. Би энэ одоо А манай асуулт хариултын TVS-ийн нэвтрүүлэг энэ хүн оролцож байгаа. Тэгээд танаас нэг асуулт асууя. Та энэ хүн асуулт зөв хариулт хэлж өгөөч гэсэн байгаа юм. Тэгээд танаас тусламж хүсэж байгаа та туслаад өгөөрэй. Ямар асуулт? Монголд хамгийн анхны драм гинэ. Олон анги кино. Ямар кино вэ? Олон ангитай кино юу? Тий, Монголын анхны. Хамгийн олон анги гэдэг шиг хэдээсээ ширэх юм. Аа, ер нь яг нэгээс дээш ангитай. Нэгээс дээш байх юм. 10 таа бишээ. Нэгээс дээш байв. А нэгээс дээш гэвэл тэгэн. А гэхдээ яг нөгөө олон анги гэдэг утгаараа одоо драм гэдэг утгаараа олон анги 10-аас дээш ангитай. 10-аас дээш ангитай юу? Хамгийн анхны дорч ирэх байна. Ээ тээ. За хамгийн анх UBS телевизээр бол гарсан. UBS-ээр гарсан да. Аа энэ чинь 90 оны их. Тий. Тоглоод байсан шүү дээ. Нөгөө суурган зэрэгээр үгүй биш юм шиг. Тэгээ говийн зэрэгтэй юм. Захир дэлхийн тоглолт. Тэг. Нэрийн борч төр чи хамгийн анх юм. Тэг. За та таны утга. Аа. Киноны утгын илчүүд баг дэрн гараад ирэв. Эе, тэр яг нэг бизнес юм л. Элдүү янзын тэр амьдралын ирээн бага юм л гэхдээ штэ. Гэтэ бас нэг өөр амьдралыг харуулдаг штэ. Нэг гэр бүлийн амьдралыг харуул. Нэг гэр бүлийн амьдрал яг үнэ. Тэг. За. Яг үнэ. За одоо нэр нь одоо ороод байна шүү дээ. За.
одоо ёстой ямар гэр бүл үлээ. Нэг гэр бүлтэй нэртэй байх болчих. Тийм. Зайл гэр мэр гэл байдаг. Ямар үлээ дээ. Яг үнэ нэг айлын амьдралтай гэдэг ингээд хүр хүм бий нэр гэдэг. Тийм. Бараад ий. Одоо санджаа би санахгүй. Санахгүй нөө. Ер нь нэг юм амьдралтай. Та ажил гэдэг. Тэгээ ямар юм бэ? Санта өгөн бол мэдээд байх тийм нэрийн санчвал. Тийм ээ тийм ээ. Надад бол зөрсөн байж л байж та яг л тэр хин тоглосон. Эрдэнэ дотготой болсон юм аа тийг яг байв. Энэ бол бид нэ шээ. Олон бид нартай яг нэр нь хэрэгтэй байгаа ч гэсэн. Нэр нь хүмүүс ойлгоо тоглосон. Ми жоохон хөөхөд тоглодог бас. Та нэрийг мэдэхгүй шашаа та юу яг анхны тийм тийм хүмүүс яаж зөндөл сонгосон байга анхны хүмүүс. Тэр санхад сайн автаад байгаа шээ. Би ч санхад ямар санхад үү? Би гэр бүл гэсэн нэг юм. Яг нэг айл гэр мэл гэсэн. Айл гэд нэг үгний хэлсэн шүү дээ. Ямар айл үлээ? Танд ямар айл үлээ? Үнээр айлч биш үү? Үнээр айлч биш. Айлч үнээр айлч. Энэг л жоохон хэр уустын үгнийг өөр өнөөс батлахгүй. Өөр өнөөс батлахгүй. Ада өөр өнөөс биш. Тэгээд одоо харилцаж чадахгүй гадарчтай. Тэгээд энэ хүн манай нэвтрүүлгийн охин гэсэн. Хэрвээ та зөв хариулт хэлэх юм бол энэ хүнийг зөв хариулсан тооцоо цаашгаа нэвтрүүлгээ өгчлөх байхгүй. Тэгээд ялж болох юм. Бас мөнгө авах юм. Санаара. Аа санахруу. Ямар айл үү? Заавал нэг нөгөө нэвтрүүлгийн маань бас цаг хугацаатай байдгүй учраас нэг нэг 5 орон уу гэдэг хөө та тэгээ бодоод нэг хариулт хэлээд үзье. За 1 2 3 4 нэг жоох нэг читтэй дүр нэр яахстай болсон. За за баярлалаа та. За баярлалаа. За би одоо яваа. За баярлалаа. Яван тат. За за ажилла боддоо та. Баярлалаа та. Амжилт хүсье. За баярлалаа. За. За баярлалаа. Тий зөв хариултаа манай нэвтрүүлгийн үзэд олоорой. Маш амархан хариулт байгаа тий. За. Эхний оролцогч маань хамгийн ихний асуулт энэ. Маш амархан асуулт энэ үүсчлээ. Би энийг баг хэн болох хэлчих болов уу гэж дотор бодоод. Саяны хүн хүмүүс санаа л энэ та. Гэтэ яг ингэ нэр нь олчихгүй. Өн үйл явц хүмүүс надад мэдээ санаа. Таны хин гэдэг үү? Алтан гэрэл. Алтан гэрэл. За, манай нэвтрүүлгийн 2 дахь оролцогч. Жохон хойш оцох шиш ус руу ойрхон байна. За, тэгэхээр манай нэвтрүүлгийн бүх бас танд нэгтээ 4 асуултыг тавих болно. За, тэгээ эхний 3 асуулт нь та өөрөө биш. За, яг энэ хавар явж байгаа хүмүүсээс зөв хариултыг авах хэрэгтэй. За, тэгээ хамгийн зөв чинь та өөрөө хариулдаг. Хэрэг зөв хариулахдаа 20 минут байна. Алтанчтай. Тэгээ ихний 3 асуултыг та өөрөө хариулахгүйгээр өөр хүмүүсээс асуугаад зүгээр л авчих нь шүү дээ. Гэтэ нэг хүнээс нэг л асуултыг асуугаад нэг хариултаа авах хэрэгтэй. Хүмүүс хэлж өгнөө хариулж өгдөө. Манай өмнөд нэвтрүүлгүүд дээр өргөж дандаа хэлж өгч тоссд тий. За ихний асуулт маш амархан. Та ч баг өөрөө хариулж болох гэж бодчих. Монголын хамгийн анхны драм онлайн киноны нэрийг хэлээ. За одоо энэ асуултыг та энэгээр явж байгаа хүмүүсээс асуугаад сонгоод асуу. Тэгэхээр бас хамаагүй та зүгээр хүнээ сонгоод зориод очиод тэр ханд туслаад очих сонгоод байгаа. Хоёр тань очих сонгоод байгаа. Аль нэг. За та яг тэр хүн гээд та ингээд зориод очиул тэр бас хажуунаас нь дэмжиж туслаад байгаа. Энэ асуулт хариулт тавихгүй юм байна. Яг нэг хүнээс асуугаад үз та гэхлээр. Тий, асуугаад үз, асуугаад үзэнгүүт шууд хариулна. Тий, тэгэхэд дараагийн асуултууд бол тэгэл яг энэ мишлэнгээр амтлах байл та. Тэнд байвж байгаа хоёр хүнээс очиж асууж үзэх үү? Очиж асуух уу? Эсвэл энэ явж байгаа хичээс асууж үзэх үү? Яарат үү? За, агүй. Энэ хүнээс асууж үзэх үү? Сайн байна уу? Танаас нэг юм асуучих уу? Манай тест чинь дөрөв гүрч чинь 20 тэнцүү. А дөрөв гүрч 5020 асуулт ялсан мэдээлэл байгаа. Тэгээ энэ чинь манай өнөөдрийн оролцож бол сонгогдсон баг. Тэгээ танаас нэг асуултыг асууя та мэддэг бол хариулж өгөөч гэсэн танд тусалцаа хүсэж байна. Тэгээ одоо би мэдгийм болоо. Анхны кино Монголын чинь. Аа. Монголын телевиз олон ангит кино гэдэг юм. Анхны юу? Ямар кино вэ? Монголын анхны олон ангит кино. А юу шүү эзэн гээ. Зэглгүй яа. Баярлалаа. За. Зүгээр. За. За, дараагийн 2 дахь асуулт.
А одоо юу болж байгаа шүү дээ? Дэлхийн бүлгүмгийн аврах шалгуулалтын цаа явагдаж байгаа барилцлын тусгал болж байгаа шүү дээ, тий? Тэгээд жилийн жилд одоо ингээд 4 жил тутам болдог энэ дэлхийн бүлгүмгийн аврах шалгуулалт тэмцээний хөлбөмбөгийн одоо бүмгийнхэн загварын нэг нэр өгдөг юм байна. Тухайн болж байгаа улс орныхоо одоо ялтарсан ч гэдэг юм уу тийм нэр өгдөг юм байна. Энэ удаагийн хөлбөмбөгийн бүмгийн загварын нэр нь юу гэсэн нэртэй гэсэн асуулт байгаа. Та тэгэхээр залуучуудаас асуувал шууд хариулж болох гэж бодож байна. Тийм. Та өөрөө мэдхгүйсэн ч мэддэг хүнээс асууж байна. Тийм. Хөлбөмбөгийн шалгуулалтын цаг хэлсэн байгаа учраас яг энэ сезоны үе байгаа учраас хүмүүс бас яг сайн мэдэх болов гэж бодож байна та. Энэ залуус суух уу? Суух уу? Сайн байна уу? Нэг юм асуучих уу? Сайн. За, энэ хүн манай нэвтрүүлэгт оролцож байгаа. Тэгээд асуулт хариултын нэвтрүүлэг байгаа. Бусад хүмүүсээс асуулт асуугаад зөв хариулт авах хэрэгтэй. Нэвтрүүлгийн дүрмэнд. Тэгээд танаас нэг асуулт асуугаад та зөв хариултыг өгч туслаад өгөөрэй гэсэн. Маш амархан асуулт байгаа. Одоо Барицэл улсад хөлбөмбөгийн аврах шалгуулах, дэлхийн аврах шалгуулах хэлцээ болж байгаа шүү дээ. Энэ жилийн ойн удаагийн бөмбөгнийх нэр нь юу гэсэн нэртэй байгаа юм? Амтных нь нэрээ байх юм байна. Юу гэдэг юм бэ? Бидний хүмүүс амтныхаа нэр нь утгастай гэж бөмбөгнийх яг загварын нэрийг бол гаргасан байх юм байна. Тэр нь яг ямар нэр вэ? Тухайн улсынхаа бас нэг үндэсний хэм шинжийг агуулсан нэг тийм нэр гэдэг шүү дээ. Өмнө нь өөр дээд олж байгаа. Тэгэхээр яаж генерал гэдэг вэ? Тэр юм шиг. Тэр юм шиг. Үгүй ээ. Үгүй ээ. Үгүй ээ. Сайн. Яг яаж сайн болчих вэ? Яг нэг тогтсон хариулт өгөх үү? Үгүй ээ. Юу юм байна? Сайн мэдхгүй юм байна. Яаж генерал гэж бод. Манай наа юугаар яцсан юм бэ? Манай. Шээ. За энэ хүмүүс манд бас зүгээр үлтэй хэлж өгч чадсангүй. Тэгэхээр төлөвлөгийн дүрмийн даваа. За баярлалаа танд цаг гаргасан. За. За ингээд манай хоёрдох оролцогч маань хоёрдох асуултан дээр бүдэрлээ. Эхний оролцогч нэгдүгээр асуултан дээр бүдэрсэн бол хоёрдох асуултан дээр бүдэрлээ. Гуравдох оролцогч хэдэн асуултан дээр бүдэрх юм уу? Эсвэл ядч болох юм уу гэдгийг бүтээр тааш бий. Магадгүй оролцогч болчихсон тийм ээ. Өгний хамрах асуултууд байгаа шүү дээ, тийм ээ. Тийслэгийн дөрөв бүрчгийн 5000 тэнцээ 20000-д асуулт хариулт нэвтрүүлэг байгаа. За тэгээд энэ нэвтрүүлэг орооч хийх санд өөрсдөө тавьчихсан. Тэгээд маш 5-10 минутын хугацаанд тийм ээ. За өөрөө идэвхтэй, зөвлөлтэй байх нь бол энэ яг ч болох боломжтой. Дөрвөн асуултыг тавь. Дөрвөн асуулт нэг хариулт өгөх юм бол 20000 төгрөг. Нэг асуултыг 5000-аар бид өгч байгаа. Маш амархан. Гэтэ дөрвөн асуулт сүгүүлт 70000. Аа, гүгүү та. Тийм. Хамгийн гол нь та эхний 3 асуулт нь та өөрөө хариулахгүйгээр босод хүмүүсээс тэр асуултаа асуугаад зүгээр л тийг авах хэрэгтэй байхгүй юу? Босод хүмүүс. Босод хүмүүс. А тийм сүүлийн асуулт хариулт мэдэхгүй байсан ч гэсэн босод хүмүүсээс асуулт мэдчих болов. Сүүлийн дөрөвдүгээр асуулт нь та өөрөө хариулсан юм шиг. Тий. За хин бид ээ? Нэг ч жаргал. Нэг ч жаргал. Монголын хамгийн анхны олон ангит киноны нэр. Ирээд оны их хэрэл гарч ирсэн да. UBS телевиз гарч ирсэн. Олон ангит кино. UBS Монголын юм аа. Тийм, Монгол шүү дээ. Монгол кино. Олон ангит кино. Монголын хамгийн анхны драм гэсэн үг байхгүй юу? Олон ангит кино. За, шууд зөрчичээд асуугаар бичээд хөө. Кино үздэг хүнээс гацсан дээр та олон ангит кино үздэг байри. Наа чи дөрөвлөнд нь хариулцсан юм. Окей, гурван асуултанд гурван үгнээс асуух юм. А дөрөвт асуултанд нь өөрөө зүгээр л хамаатай ялгч болно. Заавал дөрөвлөнд хариулсан байх хэрэгтэй. Тэгжээж ялгч болно. Хэрэгчээс хуцаар ярьж байгаа. Хэрэгч бол магадгүй баг хилэндээ яриад уусан асуух. Өөрөө эсвэл энэ хүнээс асуух. Өөрөө хэлээ. Энэ хүнээс асуух. Энэ ахич хоёр байна. Энэ хас хомо хансээ. Өнөөдөр чинь нэг юм асуух гэсэн. Монголын хамгийн анхны олон ангит кино гэж мэдэх үү? Ямар кино гарч ирсэн? Оо, үзэггүй байл. Оо, зөв шүү дээ. Завгүй. Муу муу, баярлалаа танд. Баярлалаа. Яа, ихний асуулт нь маш амжилттай. Амхан байгаа шүү дээ. За, одоо хоёр дахь асуулт. Одоо дэлхийн хөлбөмбөгийн аврах шалгуулалтын цаа барицэл болсод болж байгаа шүү дээ. Өмнө нь 2010 онд өмнөд аврагт болж исэн. Тэгээд ингээд 4 жил тутамд нэг улсад болохдоо тухайн улсынх нь одоо онцлогийг харуулсан нөгөө бөмбөгийнх нь загварыг нэг нэрлэдэг шүү дээ. Тим бөмбөг гээд дэлхийн аврагын тэд оны дэлхийн аврагын бөмбөг тим нэртэй бөмбөг гээд бөмбөгийн нэр өгчдөг шүү дээ. Энэ удаагийн барицэлд болж байгаа дэлхийн
бүхэл бөмбөгийн аварга шал оруулах одоо тэмцээний бөмбөгийн нэрийг л асууж байгаа. Бөмбөгийн нэр үү? Тийм. Ямар нэртэй бөмбөг вэ? Энэ жилийн Бразилийн бүхэл бөмбөгийн тэмцээ болж байгаа шүү дээ. Тэрний бөмбөгийнх нь нэр нь юу гэж байгаа юм бэ? Базука. Базука. Баярлалаа. Баярлалаа. Бразилийн Бразука. За, Бразука. Баярлалаа. Баярлалаа. Манай өнөөдөр оролцох чинь жаргалтай залуу ихсэрлэн байна. Олон хүний дунд очиад дунд нь газ асуусан тий. Дунд нь газ асуугаад тэгэл хариултаа зөв авчлаа. Баяр хүргэе. Одоо гурав дахь асуулт. Гурав дахь асуулт бас л их амархан асуулт байгаа. Монгол хэл Монгол хүн болгонд мэдэн шүү дээ. Монгол хүн болгоноос бас өмсдөг болов уу гэж бодож байна. Тийм баяр наадмаар бол өмсдөг шүү дээ тий. Тийм Монгол хэл хэдийн ингэртэй вэ гэсэн асуулт байна. Монгол хэл хэдийн ингэртэй хүнээс асуусан тий. Тийм хүнээс асуусан. За амархан асуулт байгаа шүү дээ. Та энэ юм экс. За энэ хичээс. Би я. Ориа. Ори. Хадаа. Өө би хэлж байгаа. Нэг юм асууч яа. Нэг юм асуух гэсэн. За Монгол хэл хэдэн ингэжтэй вэ гэсэн асуултанд та хариулах гэж. Энэ хүн манай асуулт хариулт нь зүгт олцож байгаа. Харин биш үү? Тийм яа. Зөв хариулах юм болоод бай. Энэ хүнийг зөв хариулсан тооцоод бид цаашаа нэвтрүүлэг өргөжлөх юм. Хэдэн ингэж ганцхан бий гэж үү? Монгол дээр хэдэн гэхтэй? Тийм хэдэн гэхтэй. Миний хэсэг бүтэх юм байна. За баярлалаа. За баярлалаа. Монгол дээр хэдэн гэхтэй? Миний хэсэг биш шүү дээ, тийм. Биш. За тэгвэл дахиад нэг хүнээс одоо сонгоод хэсэг. За одоо нэг хүнээс хэлчихье. Монгол дээр хэдэн ингэжтэй вэ гэж асуусан байх. Монгол дээр хэдэн ингэжтэй вэ? Хэдэн ингэжтэй вэ? Хоёр юм шиг. Яагаад хоёр юм болчихлоо? Энэ цах орн дэгээд энэ нөгөө догшин ингэж тайлгарын ингэрийн тэг гурван болтой. Тэгээд хэд вэ? Хоёр юм уу гурван юм уу? Таны эстер бол гурван л байна. Хормоод байгаа. Биш ээ. Хомоо гэвэл хомоо байдаг шүү дээ. Ингэж хоёр харин тийм захаа тэгээд ингэж хоёр. Хоёр гэсэн үг үү те? За за баярлалаа танд. За үнэхээр амжилттай зүг хариуллаа. Яг харахгүй Монгол дээр бол хоёр ингэжтэй байдаг. Дотор ингэр, гадна ингэр гэж байдаг шүү дээ. Одоо орж байгаа ч те. Доторхлын захны хэсэг чинь ингэрээ авангуу дотор дахиад ингэр гэдэг шүү дээ те. Нэг ингэрийг дараад гэдэг санаж байгаа тий одоо. Бол амжилттай зөв хариултыг бол авч чадлаа. Одоо дөрөвдөхгүй хамгийн сүүлчийн асуулт өөр төр чинь хариулт. Зөв хариултыг хэлэх юм бол ялгч болох боломжтой шүү дээ. За тэгэхээр асуултаа сайн сонсоорой. За Монголын хамгийн урт голыг хэлж нэрлэх юм байна. Монголын хамгийн урт гол. Ууг намхандаа 10 жилийн хичээл дээр бол үздэг шүү дээ. Хамгийн одоо гүнзгий одоо цэнгэг уртаа нуур гэх мэт гол мөрөгийн талаар хэрэг нь байнга хичээл дээр зөвлөлөө. Байнга орчны хичээл гэж ордог байсан шүү дээ. Урт. Ханга нуруунаас ерөөхдөө бас ихээ аваад тэгээд одоо скватер орчимд бол ерөөхдөө зүтгдэг. 1124 км урт. Урттай бол. Уртаараа л тий хамгийн урт. Хамгийн урт Монголын бол хамгийн урт. Тэр бол яг сайн мэдгүй чи өөрөө бодож байгаа л үгүй харилцаа тэлээрэ. Тө бодоод үзэхгүй юм. Ямар ямар гол байдаг вэ? Харин ямар ямар гол байдаг вэ? Сэлэн гол. Тэгэхээр 1124 км урт шүү дээ тий. Тэгэхээр 2-3 аймаг л ерөнхийдөө дамсан л байж таарна шүү дээ тий. Яг ч утсаа. Хоол бол. Хоол хатаа. Ер нь ингээд нэрлээд байвал нэрлээд байх юм шиг яг өөрөө ингээд болж байгаа аль нь нэрлэх вэ? Бидний хэлэх хэрэгтэй. Яа гэвэл энэ хамгийн сүүлийн ялагч болохыг ялагч болохыг одоо ханга нуруунаас их авдаг гэж би хэлсэн тий. Тэгээд 1122. За, охин гол. Охин гол. Тааж байгаа юм уу тий? Яг энэ дээр өөрөө баттай байна. Алдсан ч хамаагүй юу? Алдсан ч хамаагүй тий.
хамаагүй уус мэдхгүй юм чи. Мэдхгүй юу? За. Баяр үргээ. Үнэхээр амжилттай таалаа, таа чадлаа. Тийм, таачлаа. Аха. За, орон гол нь бол ерөнхийдөө Хангай нурууны одоо суурх хайрхан уулаас их аваад 1124 км урт урсаад, за Сэлэнг мөрний одоо баруунхан талд Сүхбаатар хотын дэргэд бол цутгадаг юм байна. 1124 км урт урсдаг. Монголын хамгийн урт хол гэж бол мэддэг юм байна. Танд баяр хүргэе. Ялгч болсон нь баяр хүргэе. Мэдээх мэдэхгүй байсан зүйлээ мэдэж авлаа. А цаашдаа битгий таагараа, юмаа сайн судлаа. За тэгээд өнөөдрийнхэн бас өнөөдрийн дугаарыг адтан болсон өөртөө баяр хүргээд манай нэвтрүүлгээ. Их жаргал сурдгуу ажилдгуу. Тийм ерөөхдөө сурдгуу тий. Ойтно. За за инх жаргалтаа бас сурлаг хөтөлмөрийн өндөр амжилт хүсье өрөөй. Тэгээд бас хүнд ер нь хитэ мэдлэг хаан ч илүүдэхгүй. Мэдчихэж байгаа зүйл бол энэ шингээр ерөөхдөө ингээ өөр хандлал бол хитэ тустай байдлаар ашиглах боломжтой байдгийн байна. Тэгэхээр ингээ нэвтрүүлгийнхэн зүгээр 20,000 төгрөг. Йоо. Баярлалаа. Баяр хүргээ. Тэгээд ийм үсчихсэн. Ажлынхаа өндөр амжилт хүсье. За. За нэг зүйл хэлье аа. За тэгэхээр Монгол улсын иргэн Монгол улсын хөрөнгө татвар байдаг гэж байна шүү дээ тийм ээ. За тэгэхээр иргэн бүр одоо өөрийн олсон орлогоос бол 10% буцааж хэлдэг байгаа гэх юм учраас өөрөө дөнгөж 20,000 төгрөний олсон болчлоо. Тэгэхээр 10% буцаад татвар төлөхсөөр хуваами олны алтан татвар. Тэгэхээр 20,000-ын чинь 10% чинь 2,000 төгрөг гэсэн үг шүү дээ тийм ээ. Монгол улсын иргэн бүр яг энэ хуулийг дагаж мөрддөг. Энэ ерөнхийдөө нөгөө татварын хуулийг иргэн бүр бас ерөнхийдөө биелүүлж авах хэрэгтэй. Татвараа сайн хүлсэн танд баярлалаа. Соглог хөтөлбөрийн өндөр амжилт төгөөсөн өрөөл. Амжилтсэн. За баярлалаа. За ингээд манай дүрийн өрчин 5000 тэнцээ 20,000 нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарын 3 дахь оролцогч маш амжилттай сайн хариултуудыг авч ялгч болоод татвараа төлөөд 18,000 төгрөгийн халаацлаад их сайхан инээмсэглэлтэйгээр болоод бас усын хөлөөрлө орлоо. Бодоод мөнгөөр энийг багчаа байгаа юм шиг байна. За тэгээд мэдээж хэрэг хүн мөнгө бол хүн хэрэггүй гэж байхгүй шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр өөрөд хэрэгцээтэй байсан зүйлсээ яг энэ хүнд одоо бидний бас өнөөдрийн ялгчтай өгсөн гартуулсан 18,000 төгрөгөөс өөрөд хэрэгтэй зүйлээ авнаа гэдэгт бол ихэд дүүрэн байна. Тэгээд өнөөдөр хаа за биш шүү дээ. Нэвтрүүлгийн ингээд өндөрлөе дөө. Ингээд нэвтрүүлгийн турш бидэнтэй хамт байгаа. Бидэнтэй бас хамтдаа догтлоод энэ асуултанд энэ хүн ингээ хариулаад өгчөөсө туслаад өгөөсө дэмжиж өгөөсө оролцогч нь болчихоосэ гэж бас бид хоёртай хамтдаа сэтгэл догтлуулан үнэн сонсоо бүх үзэгчдээ бүгдээрэнд нь маш их баярлалаа. Энэ удаагийн дугаарт бас оролцсон бүх оролцогчдод тусалж хариултаа илгээсэн тэр хүмүүстээ бас бүгдээрэнд нь баярлалаа. Зарим нэг тавьч явсан хүмүүст бас баярлалаа. Зөвхөн дараагийн дугаар нэвтрүүлгээр бас оролцох боломжтой. Улаанбаатар хотын хаан чамаг бүгд бидэртээ таах юм бол бидээрээс бити тавьч цухтаагаараа манай нэвтрүүлэгт оролцоод 18,000 төгрөгийн ялгч болох боломжтой. Датвараа асахгүй оролцох нь 20,000 төгрөгийн ялгч болох гэсэн. За ерөнхийдөө манай нэвтрүүлэгч дөрөв асуулттай. За тэгээд тэр дөрөв асуултанд одоо амжилттай 20,000 шүлэг дөрөв үчиг 5,000 төгрөг 20,000 төгрөгийн цоо шинэ дугаараа үзүүлж та бүхэнд төлөө ингээд дараагийн шинэ дугаараар оролцлаа. Тэр баярлалаа. Баярлалаа.